За нэг дуу сонсомоор байна. Би хувьдаа Мишельдер дуулмаар байна. Тий, илүү тийм одоо Нисвансын уран бүтээлээс манда Мишель манд хүрэх бах. İlüü tiim Nisvansın mini torta orum bütüldü. Hayır duvar yu. Adam da mini yere dedi. Mini ayıtlı kuse dedi. Çi yürüs tehdit ucu tutu dedi. Filosofik donu da sindiği dolcuk şu atıksın batı oğuç. Tabii Яд иште гитарыг өөжүүл иште. Танд фламенко дуугахгүй те. Жасан Дэлхий ертөнц маш хурдан эргэж эхэлсэн Нар сар атдаг хаг чулуудсан Тэгээд гэнэт надад маш сайхан басан юм Чи өстө хачин тэнэг харагдаж бай Da irvel nama berç okuhkwi bit Bi nere ine ture tachin goy ba Ingadil, ingadil, ingadil bamar ba Жигүр харилсан бурханд баярлаа Газар тэнгэрийн хаан бүжиглэж бай Төмөр агаар дөндөр би хөвөж бай Би аврах том хүн болсноо мэдэрсэн энийг бас дуулж агараа заа яа. Тий. Одоо ингээд надад аюу гой сюрприз бол чадлаа. Бас одоо телевизээр дамжууллаа тий. Ахын дүү бас дуртай бид дуулж агараа. Тий. Шинээр аранжирох гэдэг клип хийгээд гаргасан. Яг гэвэл энийг эмхтэн хүнд болох сонирм байгаад. Тий амар гой сонсогч байна. Би ч юу лээ гэж бодоо. Чи ийм гой дуу зохиосон билүү гэж бодож сууж байна тий. Аа муу гараа юм аа. Энд тэ аюугай зогч энэ дуулж байгаа заа окей за нүдэн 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 сэлгэв гэж мөрлээ би бүр ингэ юу хэлээ ингэ одоо энэ 100 ертөнц татруу гоё норч нарны цаан яг юу исэн бэ тэгээд харанхуй аа нар нүгтэл харанхуй нөө Хүү ичихгүй л ямар нэгэн юм ярьсан юм даа. Ирхэн мүзгчтэй мана инкам болсон бол нарны цаана харж оч утсан байна. 150 сая км цаанаа.
Байдгаа цааш явсан үгээр байдгаа цаан дахиад бүр харангуугаас цааш гэлбаар үг гэдэг чинь гэлбаар харангуунаас цааш гэлбаа гэдэг нь ямар ч таа. Дахиад нэг цаашаа бас нармаар харагдаад байгаа муу яагаад. Одоо ингэ тайлбарлахаар ташаал тэнийг байгаа өстэй. Тэгснээр тайлбарлахгүй байвал арай юм ойлгосон хүн шиг харагдаж байгаа өстэй. Тайлбарлахаар өөрөө ч дуугаа ойлгоогүй. Юу хаач хийгээд яваад байгаа. Өөрөө нөгөөдөө хороогдсон. Хороогдсон. Ер нь би юу хийчтэй гэдэг. Яг нарны цаа хүн ч идэхгүй гэдэг ганц үг л олё гэдээ бис яваадчаад байж хэл. Гэтэл ийм байхгүй дууг ингэ тайлбарлахаар буруутчаад байгаа байхгүй юу? Яг тэгвэл чиний өөрөөр бодсон байгаа дууг би аваачаад өөрөөр яхаар чи нөгөө хүмүүсийн сэтгэл рүү нь ус цацсан та айлхан болдог байхгүй юу? Тэгснээс чиний нөгөө хүлээж авсан тэр нөгөө кайф байж тэ тий. Одоо яг тийм нэг тийм гоё сэтгэлийн одоо хөдөлгөлийг хүн өөрийнхөө тэр мэдрэмжээр одоо хүний нөгөө үнэт зүйл гэдэг юм дөр энэ төсөөлөл дотор ч хинч тайлбаршгүйгээр их нандин зүйл үү. Тэгээ энийг энийгээр нь байлгаж ахчих хэвээр. Хүн болгон өөрийнхөө тайлбарлах эрхийг нөгдөг гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ панк хөгжим маань хүн болгон өөрийнхөө ойлгох эрхийг нээж өгдөг гэсэн үг. Хоёр санааны хэрэгчлөө. Тэгвэл би чиний дуудаас чамаас өөрөөр шин тайлбар хийх шаардлагагүй юм байна. Хэрэггүй хэрэггүй. Би өөрийнхөө өөрөлт хэрэг ойлгох хэрэгтэй. Тэр ирсэн шүү дээ. Би дуугаа тайлбарлах юм бол чи шууд гутрна. А нөгөө аймар гоё гэж бодож исэн юм. Миний бодож исэн хэмжээд хүрхгүй байх гэж айж гэнэ. Зарим зарим нөхцөл давж болно. Давж болно тий. Тий. Яг одоо чиний энэ хөгжим болсод учраас тий. Тэр их хүн болго ойлгоод байх бас албагүй тийм үү? Албагүй шүү дээ. А тэгтээ чамд хэдэн хүн хэрэгтэй? Яг чамаг ойлгодог Монголд 1000 хүн багт хангалт та. Одоо 20000 болчиход шүү дээ. Харин тэгэд талын бит ирээрэй гэдэг шүү дээ. За наа чиш нүгэл баха зүгээр. Чамаг чамаа сонсох чиний дунд зүрхөө өгцөс шуур ус усуудыг чийдгээд яг энэ талын битийг шилж чадах юм уу? Арай л том залуунт хэрэгтэй болоод байна сүүл үйтэй. Тий, гэтээ бас стрит л айгу залуучаад байгаа. Гэт бүр ингэдэ одоо баг дархаа битэр чимэр өвөө эмийн нар нэмшил хоёр тэр нь дайраа динзавр үеийн шиг харагдаад. Тэгээ за за бол соёло жоох ичснэ за. Хэлгэж өгөхгүй. Чи бас ичгүү. Оо хөрхи ичсэн ш та. Үгүй би тэр залуучд бол огт буруухгүй. Яг тэр яг амьдралын тогтоод эхэлсэн тэн 20 дэх залуучд юм уу 30 мш гарсан уусууд шүү дээ. Тэд нар шин юм тулгаж хүлээх айгүй хэцүүдэг. Яг тэгвэл тэд нар хүүхд насаас сонсон юмдэл өмжилдэг. А тэгэхээр тэдний хүүхд одоогийн тэр 20 дэх залуучд чамаа сонсож байгаа хүмүүс шүү дээ. Тэд нар багада сургууль нураасаа эсвэл эмийн санд багсныг тийм үү эсвэл гар хангалагч юм ингээд сонсоод өссөн хүмүүс тийм үү. Багасаа тэр нь дуртай болсон байгаа л үү дээ. Одоо тэгэхээр тэд нь насан турш юм. Чиний концертыг үзэх боломжтой болж байна. Өөрөөр хэлбэл аавжиста ав зөвшөөрөл авах шаардлагагүй нисүсийн концерт руу явуулж болж байна. Өөр рок попс өөр болохоор поп бол бяцхан охид гүнжнэр шүү дээ. Шууд аавжидаг очоод одоо энэний тоглолтыг Бритни Спирсийн тоглолтыг үздэг байсан гэх юм тийм байдаг шүү дээ. А рокийг бол тийм боломж авахгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэр хүн сая өөрөө насан туршиж нэгэн байр суурь эзэснэхэд дараа сая нөгөө баг насны хөслмөрөдлөг үүсэж чиний тоглолтыг үзэх боломжтой болд юм болов уу гэж бодож байна. Би. За тийм баха санал нэг. Тэр улам л өсөх бах та. Төгөлдөр хийцэд гэж амар тоглож сурцсан. Оо багшин сургуульд сургуультаа л сурсан. Хэр зэрэг хийсэн? Оо 4 жил заалгуулж байгаа юм чинь. А зөхөөж байгаа дуунууд чинь хэдэн хувийн гитар дээр хэдэн хувийн төгөлдөрөөр дэрэв? За тэр оюутан бахта зөндөө олон дуу зөхөөсөн. Бүгдийнхээ төгөлдөрөөр дэр. Тэр Нисванс байгуулснаас хойш Нисвансын дуунуудыг бүгдийнхээ гитарн дэр өөр хүмүүс төгж байгаа дуунуудыг бүгдийнхээ төгөлдөрөөр дэр. Амир уух ялгаж ярьж байна тийм. Гэхдээ юм би, гоо чамд яг тийм гоо гитарн дээр байгаа зохиосон дунууд жоохон тийм иршүүд, ритмлэг тий болдог гэсэн надад тийг санагддаг. Жоохон аялгуу багта ритм ихтэй. А түүлдэр дээр болохоор зохиосон дунууд аялгуу ихтэй, ритм химнэл бол яг баг. Ирч хүч багта гэж надад бол тэгж анзаарагддаг. За чи юу би чамс нэг хүсэл тавьмаар байна. Авира чиний нэг дууд болсон. Би тэр төгөлдөрүүдэд зөвхөгцсөн дүү байгаа. Тэр чи авиратаа нийлээ тэрийг нь толоод үзүүлж байгаа юм төгөлдөрүүд дээр. За. Окей. Болох уу? Болно. За тэгэхээр би шууд аль бисаар бүр зарлагч хийчихье. За энэ камерынхаа өмнө зогсожоод. Ирэх мөсөштэй. Одоо та бүхэнд Lunchdin Incomplete-ийн ая Lunchdin Incomplete-ийн үг цаг хугацаа бүгднийг анагаа гэдэг маш сайхан дуу залууд учраас авираа манд болох гэж байна. Төгөлдөр хуурч Монгол улсын ста Lunchdin Incomplete. Бидний ямар нэгэн зүйл хүлээж байгаа. Бид түүнийг хайлуулмаа.
Мэдээч за дүнгэс сая сурсан гэж манай аваа бас сайхан дууллаа. Мэдээч ах нь бас энэ дуу дуртай газараа дуулж эхэлж байгаа юм байл лээ шүү. Гоё найруулга. Өөрийнхөө хоолоо онцлог харуулад гоё найруулга дуулж яваарай гэдээ бас ах нь та хоёр дэлгэж байгаа шүү. А 3 дахь дууг болохоор одоо өөч яах нь болох шүү. Бидний зөвхөн бидний дуу дуулж байгаа бол цаг хугацаа биднийг инэрнэ гинэд. Цаг хугацаа чи өтрөөс үлдээд хяргаж байгаа даа өгшөө. Гэтэ алдчихсан шүү дээ өгшөө. Тэр чи уралдаад байна те цаг хугацаатай. Одоо бол сая төгөлдөр уралд тэр зүүн гарын техник төрөл аягүй сайн биш үү? Хөрхөн байна уу? Тэгтгийм аа мэдсэн. Тэг чаддгийн бол ганц төгөлдөрөн зохиолголоод өгч. Гэр н одоо эн чи би чи 95 он сургуулаад өгснөөс хойш төгөлдөр ур жоохон муудцсан байгаа шүү дээ. Гар орооцлоо. Хойл мөрий тавь. Яаж мөрий тавь гэж? Чи амирсан тоглоод би чамд мөнгө өгье. Чи мяа тоглох юм чи надад мөнгө төлгөөч. Эх хүү. Хэдий өрөнд орж баллах бол доо. Тусдаа яриа. Нилээ олон тэгтээ тоогоор хойно мөрий тавих шүү дээ. За тэгээ. Олон нэг нас нэг нэг л удаа алдах юм бол. За би за мөнгө өгч. Хэдүү. За өрж байна. Ямар зөвхөн вэ? Жонс Джобсон ректайм гэдэг юм да одоо клиновалист агчмодны навч. Тэгээ уул нь 95 он сурал төсөктэй би пэсээр тоглож ирсэн 4 ангит 4 хэсэгтэй шүү дээ. Тэгээд одоо бол санаанд ихний 2 хэсэг нь л байна л да. Тэгээд одоо хурдан тоглохоор заримдаа яг болоод байгаа. Удахаараа орооцолтоод ах юм аа. За яг уу. За намаа уучлаарай хэрэв алдвал окей. 1 2 3 э чиш миний хэд ирээд төгөлдөр урч юм бэ? Чи 4 удаа алдлаа. Sorry. За мөнгө авъя та. Өг. А би өгөх юм уу? Өгөх чи яам. Мөнгө хөрөнд орч байгаа юм уу? За. Дансаа өгөөрэй. Ирхэн мөцөгчтэй. Бидний нэвтрүүлгийн хүлээн авч үзсэнд баярлалаа. Энэ өрөөг маш сайхан хөгжилтэй өнгөрөөсөн бүзээ хэмээн бид найдаж байна. Тийм амгаа. Тийм бага гэж үү? Найдста аз жаргал хамгийн сайн бүхний хүсэн өрөө. Илүү их гоё уран бүтээлч чамаас төрөн гарна гэдэгт миний бие бол итгэл төгс байгаа. Өөжгийн баарнаастаа тэхэн нэвтрүүлгийн эхний дугаар маань нэхүү өндөрлж байна. Маргаашийн зочноор Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн элч дуучин Монгол улсын говь жүжигчин Эрос Атагтай Ариун 8-нд оролцсноо. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Pepsi брэнд Хан Төгөл Хотхон Хоймертэн гэрэлтэн Дидиш. Баярлалаа. Алло, можно говорить с Ириной?
Яг андаас харагдаад авах юм ба. Яг өнөөдрийн төсөөлөөр ингэ тарахуд ариунаас жинхэнэ аймаар сэтгүүлч болох байсан болов уу гэдэг юм юу байдгүй ч юм. Би бол тийч боддог өөргөө. Хүзүүн дээр үнсгүүд хүнийх гэдэг нь яаж мэдээж чадчихсан юм бэ? Тэр өдөө хүнд нутчихсан хүн юм бэ яг. Бодоо зөндөл хүмүүс байдаг баг тий. Манай монголчууд хамгийн дотны мэддэг энэ хол юу гэхээр анаста дахиа. Хэрэг нэг эрус мэрус гэдээ ойлгочт юм шүү. Оруулаад би баг уньяр таца хондит чэ онгам би мэ өссөн жарагава Тэр төсөөлөд яагаад мартчихдгүй ганц шалтгаан байгаа хөө. Дөрөнд одоо бид ч одоосгүй шүү дээ. Тэр төсөөлөдс гарч ирж байгаа. Одоо хөдлөх хөдөлгөөн зурга хөдөлгөөн тагтаач яах вэ тий. Ирүүл ингийн амьдрал дараад амьдрахгүй. Өчгийба ананаста тахиа.